Огур Pictures-ийн уран бүтээл. За, хамгийн ихний хүн бол Амар зодчих. Гамбат буюу Гамба. Хоёр нэг эсрэг нэг хазгалж аа. За, дүүнер. Та нарын ам миний гатвэ. Хүний Б төлөвлөгөө утсан явж идэг юм чи чинь. Би та гурав нэг ажил даалгая. Хэрвээ энийг гүйцэтгүүлж чадах юм бол наад биеинд байгаа хорыг чинь гадагшлуулах ерөндөг энэ бай. Хүний гадны юм чи энэ энэ байгаа юм шүү ширэндэг. Харин наадах чи хайгаад Заллингийн олон удаагийн хэрэгээр цагдаа чалгагдаж байгаа. хоолоод байгаа юм да. Цогтбаатар буюу Цогоо мөрийтэй тоглоомч. Төм юм новши хийж байгаа юм. Шөнийн зүгээр бар ресторануудыг хааж байгаа дотор мөрийтэй тоглоом. Сом тоглож иж том хождог үстэй. Сережа буюу Ногооно. Шоронд хатсан хүний хүүхэд шороо гэж болохгүй юу? Шөнийн зингэний тайчигч хүүхнүүдийг биеийн үнэлүүлж зарж борлуулдаг. Ах маань гурав хошгоруулах юм нөгөө ерөндөг. Хийг хошгоруулсан юм. Одоо бүх тоглоом дууссан. Яг заавч намайг их тарих гэдэг. Яа их баярлалаа юм байна. Тогтолцоо тарих би аа. За. На тариуч цэвэрлэх юм байна тий. Яа! Би та нар чинь тог тасарсныг яаж мэдсэн юм? Одоо зөөсөө өнгөрөх юм уу та? Та гурвын амьд явах хугацаа 23 цаг 58 минут. Айлах гэдэг юм уу? Яах гэдэг юм? Инэдмийн адал явдалд адреналин бүх IPTV-гээр гарч ирлээ. Зөвхөн насанд хүрэгчдэд.